Биднийг сайн сайхан амьдруулах орчин бүрдүүлж өгсөн тэнгэр газар байгаль дэлхийдээ талархаж байна. Бүхий л зүйлээ зориулан төрүүлж өсгөсөн аав ээждээ талархаж байна. Хоол ундыг маань над руу ирэх хүртэл бэлдэж өгсөн бүхий л хүмүүст талархаж байна. Намайг ойлгож тусалж дэмждэг бүхий л хүмүүст талархаж байна. Зовлонгийн шалтгаан нь шунал, уур хилэн, мунхаг үйлдлээс улбаалдгийг мэдсэндээ талархаж байна. Галсанд цөхрөл гутрал нь амьдралын шинэ эхлэл гэдгийг ойлгосондоо талархаж байна. Үр дүнд учир шалтгаан байдгийг ойлгосондоо талархаж байна. Санааширч сэтгэл зовох нь хэрэггүй дэмий зүйл гэдгийг ойлгосондоо баяртай байна. Сансар огторгуй хорвоо ертөнц даяараа надад тусалж байгаад талархаж байна.